За сайн байцгаана уу. Би өнөөдөр YouTube Partnership Program болон Google AdSense өнөөдөр бүртгүүлэх гэж байна. Тэгээ энэ үйл явцаа хийхээс өмнө яг хөө зарим нэг хүмүүст хэрэг болж магадгүй гэдээ яг ямар процессор, ямар үе шатаар бүртгүүлдэг юм бэ тэрийг зүгээр харуулъя гэж бодоод энэ бичлэгийг хийж байна. Би Монбогт бай хишгэ гэдэг анхын дэгээ зүүнний анхан шатны видео хичээлүүдээр YouTube channel эхлүүлсэн байгаа. Тэг миний анхны видео болохоор бүр энэ хэдэн оны хөлөө. Миний анхны видео болохоор 19 оны 1 сард анхын YouTube-д оруулж исэн байна. Тэг тэрнээс хойш одоо юу гэсэн үг вэ? Жил 9 сарын өмнө анхны видео оруулж исэн юм байна. За одоо тэгээд би ингээд YouTube Studio гэдэг энэ хэсэг рүүгээ орохоор би одоо энэ YouTube Partnership Program Monetization буюу мөнгө олох эрх нэгдэж үгүй юу гэдгээ ийшээ орж харнаа. За тэгээ өнөөдрийн хувьд миний хувьд шаардлагын дагуу доотлол 1000 subscriberтай тэгээд 4000 цаг үтсэн байх шаардлагатай гэсэн шаардлагыг өнөөдөр хангасан байна. 2 хоногийн өмнө болохоор миний арай шаардлагыг хангаагүй байсан. Тэгээ энэ үед бол 1050 за яг subscriber-ийн хувьд тоон хүрсэн харин public watch hours буюу одоо нийт 4000 цаг үтсэн байх ёстой шаардлага нь хангаагүй байсан байна. Тэгээ энэ үед болохоор бид танд шаардлага хангасан тохиолдолд имэйлээр мэдэгдэнэ гэдэг ийм одоо notice-ийн доор нь гардаг байгаа. Тэгээ өнөөдрийн хувьд болохоор ингээд таны public watch hours чинь 4000 хүрсэн байна гэд тийм учраас та одоо apply хийх хэрэгтэй боллоо гэд нэг ийм цэнхэр тавьчихсан байна. Тэгэхээр би одоо бүр анхнаас нь эхлээд яаж бүртгүүлэх талаар харуулъя. За цөмөр ийшээ ороод үзье. За тэгэнгүүт за ийшээ орж ин юугаа partner program terms буюу одоо нөхцөлтөөгөө танилцах юм байна. За ингээд энэ мэдээж дөрвөн мөрмөн л байгаа. Ямар үед за энэ ийшээ ороод accept terms гэд accept за энэ нөхцөлийг хүлээн зөвшөөрлөө гэдэг нь accept terms тавьчих дарчлаа. За ингээд нэгдүгээр шат нь ингээд болчлоо. Хоёрдугаарт нь яах вэ гэхэлэр Google AdSense-тэй юу гэх юм бэ? Бүртгүүлэх юм байна. За энэ одоо ингээд уншиж байна. За энэ хэр утга мэдэхгүй байна. За одоо болчлоо гэж энэ down гэдэг жоод. За одоо хоёрдугаар шатаа эхлүүлэхийн тулд Google AdSense аккаунт нэмэ. Тэгээд ийшээ start авчиг даръя. За таны датаг сейф байлгах үүднээс та энэ өөрийгөө мөн гэдгээ батлах хэрэгтэй юм байна. Тэгэхээр одоо энэ proceed гэд нөгөө аюулгүй үүднээс тэгээд proceed гэд тавьчих дараад үзье. За тэгэхээр ямар үйл шатаар явах нь вэ? За энэ миний mail хаяг шууд гараад ирж байна. Тэгээ би одоо пассвордаа mail руугаа холбогдох юм байна. Тэгжээж энэ Google AdSense намайг мөн гэдгийг таних юм байна л да. За энэ таныг дахин мөн гэдгийг чинь дахиад шалгах юм юу явуулж байгаа юм байна. Samsung руу чинь код явууллаа.
Одоо миний утас байгаа энэ бүртгэлтэй утас. Тэгээд open the settings. За би энэ утас руугаа одоо орж ийн. Тэгээд энэ зааврын дагуу утасныхаа settings руу орлоо. Тэгээд энэ дотроо за Google account руугаа орлоо. Тэгээд ийшээ орох юм байна. За ийшээ security code руу орох юм байна. За одоо утсан дээр ирсэн энэ олон кодоо ийшээ оруулах юм байна л да. 67 13 5 76 355. За ингэ яваад үзье. Ийшээ аккаунт руугаа орж ин setup хийх гэж бас бөө юм болд юм байна нөгөө. За одоо ийшээ үргэлжлүүлэхийн тулд AdSense дээр аккаунт нэгнэ. За AdSense дээр надаа аккаунт байхгүй юм чи. Одоо тэрийг сонгоод үзье. AdSense дээр ингээд аккаунт нэ гэж байна. За ингээд continue гэж дарыг. За би энэ аккаунтаар орно. За би энэ вебсайтын URL-ыг ийшээ хуулж оруул гэсэн дээр энэ өөрийнхөө YouTube-ийн channel-ийн хаягийг оруулсан ба. За тэгээд энэ ямар учиртай вэ гэхээр вебсайтын хаяг нэгсэн байгаа. AdSense хэрхэн sign up хийх вэ гэдэг нэг юм бас YouTuber. To type in Google AdSense, and we're going to go obviously to the landing page, which will be this one. So you need to fill out. Now, obviously, if you want to create an AdSense account for your YouTube earnings, what's going to happen is if you fill in your YouTube URL link, you will be redirected to YouTube. So I'll show you guys that in just a second. So we're going to type in also our email address. All right, so before we're going to continue, I want to mention that you can use AdSense for two types of advertising. The first type is probably the most popular one, which is these advertisements on your YouTube channel through AdSense, where you will get your earnings from your videos into your account. But what you can also do is you can also fill in your website, like a legit website and not your YouTube channel, if you want to place advertisements on your site itself, where people can За энэ хүний нөгөө YouTube-ийн Google AdSense хэрхэн сайн хийх вэ гэж бас энэ заавраас юу олж мэдсэн бэ гэхлээр одоо энэ вебсайтын энэ хаягн дээр хоёр янзаар юу хийж болох юм байна. Sign up хийж болох юм байна. Нэгдүгээр та YouTube-ийн channel-ийн YouTube-ийн аккаунтаар мөнгө олъё гэж байгаа бол энэ YouTube-ийн одоо энэ өөрийн одоо жишээлбэл энэ миний энэ YouTube-ийн хаяг ба штэ. Би энийг явуулаад тавьчих юм байна. Хэрвээ та өөрийн вебсайттай бол вебсайтаараа вебсайтын хаягийг ишээ оруулаад вебсайт дээрээ янз бүрийн зар сурталчилгаа оруулах боломжийг өгөөд тэгээд мөнгө олох боломжтой. Эсвэл YouTube-ийн видеон дээр зар сурталчилгаа оруулах гэсэн ийм хоёр сонголт бийд юм байлээ. Тэгээд за одоо би YouTube-ийн өөрийн юг хуулаад хаягийг хуулаад ингээд оруулах гэж үзье л да. Энэ ч бас нэлээд яригтай юм байна. Шууд тэгээл энэ одоо бодвол миний хаяг юм шиг байна. Би өмнө нь ингэж YouTube-ийн хаягийг оруулж гисэн юм шиг байна. За энэ миний хаяг юм байна. Би өмнө нь ингэж өөрийнхөө YouTube-ийн хаягийг хуулаад copy paste хийгээд оруулж гисэн юм байна. За get more out of AdSense гэдэг энэ дотроос customized help-ийг тусламжийг авах гэхээр би yes гэдгийг сонгочлоо. За одоо орноо сонгох юм байна. За миний хувьд болохоор би энэ Австралид амьдардаг болохоор Австрали гэдэг орноо сонгочлоо. За энэ юун дээр бас нэг юу юм бэлээ?
түрүүн бас нэг хайж үзсэн л дээ би энэ AdSense дээр хэрхэн хаягаа оруулах уу гэд support.google.com AdSense гэдэг ишээ ороод үзэхээр ингээ ерөөсөө шатараалсан бүх заавар нэг юм билээ. Хамгийн түрүүнд та вебсайтынхаа хаягийг оруулна. Ийм хаягийг оруулах хэрэгтэй гэх. Тэгээд доотлын шаардлага хамгийн доотлол нь ийм шаардлагуудыг хангасан байх ёстой. Нэгдүгээрт та YouTube Partner Program болоо түншлэлийн програмд боломж хамрагдах оронд амьдардаг байх ёстой гэж байгаа байхгүй. Тэгэхээр live in a country or region where the YouTube Partner Program боломжтой тус орондоо амьдарч байх ёстой гэж байгаа байхгүй. Оршин суух ёстой. Тэгэхээр нийшээ ингээ ороод үзэхээр тэр орнуудынхын жагсаалт нэг байхгүй юу. Тэгээ энэ дотор болохоор Монгол байхгүй юм билээ. Тийм болохоор өөр орны нэр сонгох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд энийг хин Ану Арчи YouTube channel дээр нэлээд сайн тайлбарлсан байсан. Тэгэхээр энэ Монголын нэр байх байгаа байхгүй юу. Тэгэхээр өөр орны нэр сонгох хэрэгтэй юм шиг байгаа юм. За миний хувьд болохоор яг Австралид амьдардаг болохоор би Австралиа гэж сонгочихж байгаа. Тэгээд хоёрдугаар шаардлага нь тийм байгаа. Нэгдүгээр шаардлага нь болохоор YouTube monetization policy-гаа бол дагах хэрэгтэй. Одоо нөгөө дүрм журмын дагах хэрэгтэй. Би түрүүн accept хийсэн байгаа. Тэгээд энэ програм боломжтой орон гэдэг нь хоёрдугаарт нь байгаа. Тэгээ гуравдугаарт нь 4000 public watch hour буюу 4000 цаг үтсэн. Сүүлийн 12 сар дотор 4000 цаг үтсэн байх хэрэгтэй. Тэгээ 1000 subscriberтай байх хэрэгтэй. Тэгээд AdSense accountтай байх хэрэгтэй гэсэн хамгийн доотлын 4 шаардлага нь энэ байхгүй юу. Тэгээд за би ч та хаана явж байгаа вэ? За би одоо аккаунтаа нэг хэсэг дээр явж байгаа шүү дээ. За Австралигаа сонгочлоо. Тэгээд энэ бас нөгөө нөхцөлтэйг уншиж танилцаад тэгээ yes I have read and accept agreement хүлээн зөвшөөрлөө гэдгийг дараад create account гэх юм байна. За ингээд хайчих нь харъя. За ингээд зар сурталчилгаа хийх. Автомат зар сурталчилгаануудыг хэрхэн явуулах талаар за get started гэж эхлэе. За ингээ орохоор та төлбөрөө хүлээж авахдаа өөрийнхөө хаягийг оруулнаа гэсэн байна. За тэгээ энэ болохоор create payment choose the payment create payment profile гэдгийг сонгох юм байна. За ингээ цаашаа хайчих нь үзье. За энийг сонгосон маа. За account type нь юу вэ гэвэл хувь хүнийх тий. Бизнесийн хөш миний хувь хүнийх байгаа. Нэр нь юу вэ гэвэл Mombox by Hishke. За энд би хаягаа оруулах юм байна. Одоо амьдарч байгаа хаягаа. Энэ бичлэг хийж гэнэ үү? За ингээд амьдарч байгаа мужаа сонгох юм байна. Пост кодоо сонгоно. За тэгээ утасны дугаар бол оруулсан ч болно, оруулахгүй ч байсан болно гэн. За мэд төвчийг дараад. За ингээ хаягаа оруулах юм байна. Тэгэхээр миний хаягаар за AdSense-ийн хост руу чинь чиглүүлж байна гэж ах шиг байна. Тэгээ хүлээж байна. Би YouTube-ийн хаягийг оруулсан болохоор
За ингээд step 2 буюу sign up for Google AdSense in progress гэдэг чинь одоо явагдаж байна гэсэн үг юм байна. За одоо тэгээ яах ёстой юм бол тоо. Одоо тэгээ бодвол нөгөө 2-7 хонжиж захиа ирдэг гэсэн хаягаар нь тэр болох юм шиг байна. Тэгээд энэ 3 дугаар үе шат нь бол арайхандаа эхлээг байна гэж байна. 3 дугаар үе шат нь яах вэ гэвэл YouTube таны цугийг чинь одоо давхар шалгаад YouTube-ийн monetization гэдэг нөгөө policy-г энэ дагуу байна уугүй юу, хууль ёсоор байна уу? Одоо эдний policy байгаа шүү дээ. Тэрний дагуу миний channel шаардлага нь хангаж байна уу гэдгийг шалгах юм байна л да. За эхний хоёр шатыг явуулсны дараа энэ шалгагдана гэж байна. Одоо 1-2-оо би бол хийчлээ. Тэгэхээр энэ application code-тай холбоотой жоохон удаж магад гэсэн байна. За тэгвэл одоо ингээл захиа ирэхийн мэйл ирэхийн ингээ хүлээх үлдчихэж байгаа юм шиг байна. Миний ойлгосноор. За ийм үйл явцтай юм байна. Бас тэгэл шууд одоо англи хэлгүй хүмүүс бол бас бүртгүүлэхэд жоох асуудалтай юм байна. За тэгэхээр яг бүртгүүлэх үе шат нь юм болд юм байна. Би ингээд дараа надаа имэйл ирээд таны YouTube monetization YouTube partnership program хүлээн зөвшөөрлөө гэд одоо захиа юм уу, мэйл юм уу ирэх ёстой гэсэн. Ягаад гэвэл нөгөө хаяг нь өөрийнхөө хаягаар захиа авдаг гэж ануу орчуугийн видеоор хэлчихсэн. Тэрийг эрсэл хүлээх юм байна. Тэгээд тэрийг хэрвээ хүлээн зөвшөөрөгдсөн бол тэрийг ирэхээр би дараагийн энэ 3 дугаар үе шатаа яаж явах нь үйл явцаа харуулсан видео хий. Энэ YouTube Partner Program минь тухайн энэ видеого аахгүй юу? Энэ видеон дээр хэлэхдээ та YouTube Program Partnership Program ийм шаардлагуудыг хангасан байх ёстой гэдэг энэ түрүүний үндсэн 5 шаардлагыг хэлсэн байгаа. Тэгээд тэрэн дотроо энэ policy гэж байгаа. YouTube monetization policy гэдэг энэ policy дотор хэрвээ зөрчигдсөн зүйл байх юм бол таны тэр monetization одоо бас анкетыг хүлээн зөвшөөрөхгүй байх талтай гэдгийг энэ видеон дээр хэлж байлаа. Тийм болохоор та энэ YouTube monetization policy гэдгийг сайн уншаад тэрнийхэн дагуу бүх шаардлагыг та хангаж гэнэ үү гэдгээ хэрвээ зөвшөөрөгдөг бол дахин шалгах хэрэгтэй юм байлээ. Тэгэхээр ерөөсөө энэ болгоны уншир судлал гэдэг чинь бас нэлээд цаг хугацаа орох юм шиг байна. За би энэ видеог энэ дээр яг сайн тайлбарласан байна. Hi, my name is Stefan and I'm a monetization strategist here at YouTube. The question I often hear from creators is, when can I start making money on YouTube? So I'm going to explain the basics of what you need to know to start earning money with your YouTube channel. Before you can earn money on your channel, you need an audience. Now, to build an audience, you need to make consistent videos. За энэ ингээд дэлгэрэнгүй YouTube-ийн help гэсэн дээр ийм бүх юмуд нь танилцуулга нь үйж тийм байлээ. Policy гэл энэ дээр энэний линкийг би доор хаягийг нь оруулчих. Хэрвээ англи хэлтэй хүмүүс бол өөртөө ороод ингээд энтрийг уншаад мэдсэн байхад илүүдэхгүй юм билээ. За тэгвэл өнөөдрийн үед ингээд дуусгачих. Тэгээд би одоо YouTube-ээс анкетын маань хүлээн хүлээж авлаа гэсэн эсвэл хүлээн зөвшөөрсөнгүү гэсэн тийм хариу ирэхийг л хүлээх боллоо. Тэгээ хариу цагтал буюу имэйл ирэхээр нь би 2 дахь видео хийя. За баяртай.